бас өдөө гişүүд нэлээн асуудал суугаад хариулт өгчлээ. Монгол улсын иргэлчийн оруулж ирсэн энэ үйлчлэг бол маш сайн дэмжиж байна. Энийг бол дэмжихгүй гэж яах вэ? Энэ одоо гол асуудал яг энэ айл өгөхийн гол проблем болоод байгаа асуудал чинь хүүхдийн сургалт шүү дээ. Эрдэс энэ хүүхдийн сургалт дээр л нөгөө айлуудын эдийн засгийн хямрал нөгөө айлуудын гэр бүлийн маргаан гол юм энэ л гарч байна. Тэгэ ганцхан юм асуумаар байна. Энэ магадлалны итгэмжлсэн сургууль, ховын сургууль, итгэмжл аваагүй сургууль гэдэг ингэ ялгуурлаад байна. Сайн сарим гүшүүд ялгуурлах ёстой гэж хэлж байгаа шиг. Яг үндэ бол энэ жинхэнэ ардын хүүхдүүд хөдөө энэ гэр оролтын аймгийн хүүхдүүд, сумын хүүхдүүд энэ сурч байгаа сургуулиуд нь дандаа байна. Нөгөө нэг магадлалны итгэмжлсэн сургууль биш шүү дээ. Дандаа өөрсдөө мөнгөлөд жирийн нэг дээд сургууль сурч байгаа. Энэ хүүхдүүдийг л энэ хүүхдүүд л бити тэтгэмж өгөө өрөө гисэл бачих гэдэг яригдэр байна л да. Ингэж болохгүй. Яг зарим гүшүүд бол хатгаарж яах гэж байгаа шиг ер нь ялгуурч яагаад болохгүй. Хооч ирээдүгөө бид нар бол дэмжих ёстой. Ирээдүгөө хамтсан хандлага явуулах, бодлого явуулах ёстой. Ирээдүгийнхээ ашигт малтмал ирээдүгийнхээ ухаан аваад идэг аваад гэсэн мэт ирээдүг дэмжихгүй гэж болохгүй л дээ. А тэгээд товчхон нэг асуувал энэ тэтгүрийн нас тагуунаас тэтгэртэй гарчаад оюутан болоод яах юм? Жишээл а тэгээд энэ дээр л яагаад энэ цаавал ингэж энэ ялгуурлал гаргаад байгаа юм бэ? Энэ чинь нөгөө нэг ардуудын хүүхдүүдийн хооронд ялгуурлал гарчаад байна шүү дээ. Ялгуур гарахгүй гэж болохгүй юу? Бүх оюутны дэмжээ өгч болохгүй юу? Заавал муу сурдаг, сайн сурдаг. Одоо энэ сурлагын хараад үзэхдээ ер нь ингээд харах дээр дандаа энэ ер нь жоохон гайгүй айлын хүүхдүүд гадаад руу явдаг. Гайгүй айлын хүүхдүүд итгэмжлсэн сургуульд ордог. Өөрсдөө мөнгөдлөө өвчдөг. Гайгүй айлын хүүхдүүдтэй онц сайн сурдаг. Онц сайн сурдаг нь яагаад гайгүй айлын хүүхдүүд онц сайн сураад байгааг нөгөө мэдээл авдаг нөгөө аргууд нь өөр, компьютер авдаг, мөнгөтэй, хөрөнгөтэй. А нөгөө гэр оролтын малчтын хүүхдүүд нь болохоор тэр мэдээллийг тэдний хэмжээ хурдан авч чаддгүй нөхцөл байдал хүнд байдаг учраас сурлагын асуудал дээр таарах юм болоод идэг. Тэгээ чи таарах сурлаа гэд тэтгэлэмж тэтгэмж өгөхгүй ингээд үлдээч болохгүй л дээ. Энд дээр та нар минь яг юу гэж бодож байна? Товчхон энэ дэх асуултанд хариулж гинөө. За. Утхан баярласан. За. Юу Батбаяр гүшүүний асуултанд хариулахад юу ялгуурлаж гэн ялгуурлахгүй хавтгаруулж гэн гэдэг юм маргаан яваад байна л да. Зүгээр энэ хууль хэрэгжээд эхлэхээр би юу төсөлж байгаа гэхээр намайг ойтон байхад бол нэг гутлаж ирсэн нөхдүүд бол 60 рубл авдаг байсан. Онд сурдаг нь 90 рубл 91 рублийн стипенд авдаг байсан. Нэг иймэрхүү тогтолцоо орж ирэх юм байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. 70 мянган төгрөг бол ингээд үндэсний тэтгэлэг нөгөө нэг хуучны 60 рубл. А тэгээд тэр юу сайн сурснууд дээр нь бол засгийн газрын тэтгэлэг нэмэгдээд одоо 91 рублтэй болно гэсэн. Ийм л юм явж байгаа. Тиймээс ялгуурл гэхэд бас юу шүүхэ. Тэтгэврийн насны хүн оюутан бол одоо авна шүү дээ. Оюутан л юм чинь.